Тэгээ нийслэлд одоо энэ нөхцөлөд хэрхэн уялдаж ажиллаж байгаа тухай бол одоо тэр халдварын одоо вирус илэрсэн 57 настай Франц иргэний явсан одоо орсон гэж байгаа тэр гурван одоо зоогийн газар худалдаа газрыг хэрхэн ариутгах уу? За нийтийн тээврийн асуудлыг хэрхэн зохицуулах уу гэдээ алтан их сурвалжаас авсан яриг одоо таахан түргэ. Хойд хилээр орж иж байгаа эрхүү Улаанбаатар, Улаангуд Улаанбаатарын чиг зарлцсан шүү дээ. Тийм, Москвагийн асуудлыг өнөөдөр өдөөс хойш 2 цагаас тахиж уралдах байх. Энэ 14 хоногийн дуусаагүй байхад тусгаарлах ажил нь одоо дууссан байна шүү дээ. Тэгээ иймэрхүү байдлаар яваад байгаа юу гэдэг асуулт их хэрж байна. За энийг бол саран гэр цаад асуусан. Яг тэр үед Герман Туркийн нислэгийг цоцлох юм бол одоогөр яригдаг байна. Энэ засгийн газрын хуралдааны дараа бид нар зам тээврийн яам, гадаад харилцааны яам, ажлын хэсэг ярилцсан. Тэгээ бүх нөхцөлөөд тооцож үзэх хэрэгтэй. Мэдээж наашаа ирэх гэж байгаа Монголын иргэд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр иргэдээ яаж авах уу гэдэг асуудал бас бий. Тийм учраас энэ асуудал хуралдааны дараа онц улсын онцгой хүмүүс өдөөс хойш тагч оролдох байх гэж байна. Хуралдааны замд өглөө ирэх гарсан улсыг тээврийн төчөөр нэвтрүүлэх одоо 7 цагт ажиллаж байна. За ирж байгаа нэг 525 зорчигч бий. 22 тээврийн хэрэгсэл байгаа гэж өглөө мэдээ ирсэн. А Улаанбаатарс гарч байгаа нэг 21 тээврийн хэрэгсэл 520 зорчигч байна гэж мэдээлж байгаа. Эднэр бол очих газар бол очно. За ямар ч хэлсэн өнгөрсөн 7 хоногт бол бид нар экспортын тээврийн энэ уулуурхын тээврийн бүтээгдэхүүнийг тээврэх асуудлыг хоёр чиглэлээр явсан. Сумын сайд бол бас гашин сухаа чиглэлд явсан. Би замын хөдөлгөөн чиглэлд явсан, дорно хөдөлгөөн чиглэлд. За тэгээд бол контейнераар нүүрс тээвэрлэх асуудлуудыг бол газар дээр нь шийдээд тэгээ ямар ч хэлсэн ихний контейнерууд гарч байгаа. За энийг бол ариутгал халдвар гүйцэтгэлийн өндөр арга хэмжээний дор одоо хийх ёстой гэж үзэж байгаа. Тэгэхгүй бол эн чинь манай одоо орлогыг гол бүрдүүлдэг төсөв, гол бүрдүүлдэг зүйл бол экспортчууд. Одоо тэр нүүрс тээвэрлэлтэй нүүрсээ бол хэвийн үржлүүлнэ. Засгийн газар тийм оролцоо ариусгүй байдлыг яаж хангах вэ? 10 хэдэн мянгаар бол гарахгүй. Тусгай горьмоор гарна. Тэгэхээр зэрэг яах вэ гэхээр зэрэг одоо гаргаж байгаа журам дээр бол мэрэгжлийн хяналтын газараас гаргаж байгаа. Тэр журмаар бол жолооч нарыг гаргахтаа тусгай одоо масктай, ховцостай тэгээд машинаасаа буухгүй байх. Мөн тэл гараад тэндээ хоол ундэнд орохгүй, хонохгүй байх гэдэг шаардлагуудыг хэтийн талтайгаар ярьж байгаа. Тэгээд өдөртөө ороод өдөртөө буцаж гарч ирэх. Гараад орж ирсэн жолооч нарыг ахаад ямар уур, ямар арга хэмжээ авах вэ? Ер нь бол гадна талаас нь машины нариутах асуудал ярьж байгаа. За ариутгал халдвар гүйцэтгэлийн асуудлыг бол бас эрүүл мэндийн байгууллага мэрэгжлийн хяналтын онцгой анхаарал тавьхаар байгаа юм. А дээр нь бол тэнд нь бас тодорхой хэмжээгээр хяналтын постууд ажиллаж байгаа. А эмчнэрийн хяналтын постус ажиллах ёстой. А ингэж одоо өндөр хяналтанд хийх ёстой гэдэг зарчим гарч байгаа. Нийгмийн байг засгийн газрын ээлжсэн суралдаанд ямар асуудал орох вэ? Тийм үү? Хотын нийгмийн дээр одоохондоо яриаг байна. Аймаг тодорхой хөдөлгөөн, хот тодорхой хөдөлгөөн нь бол явна. А сумд хоорондын, хот хоорондын, аймаг хоорондын хөдөлгөөн бол одоохондоо явахгүй. Одоогоор засгийн газрын хуралдаан дээр ямар асуудал яригдах нь би мэдээгүй. Шууд 8 цагаас бид дөнгөж буугаад эргээд 10 цагаас засгийн газрын хуралдаантай гэж зарласан. Энэ асуудлаар яригдах байх. Тэгэхээр өглөө улсын онцгой хэмжээс төр өгсөн мэдээлэл өгөх байх.